гэдэг юм байна. Хоёр үетэй барилгын үйлдвэр үйлчлэгээ хотлоо гэсэн нэртэй. Анх би одоо Улаанбаатар хотод хоёрхан тэрээст байсан. Тэгээ техник тусцаа үйлдвэрийн барилга тэрээст гэж хотын тэрээст гэж юм. Тэрний ууган суурийн хүн байгаа. Тэгээ би одоо нэг 100 айл дээр нэг барилга барих гэдэг юм л да. 40 айлын орон сууц. 60 айлын нь барьцсан. Яг иргэний хүртэл ажилтнаа. 2009 онд ашиглалтанд орсон. Одоо барьж байгаа энэ 40 айл нь бол 10% гүйцэтгэлтэй дуусаагүй барилга. 2010 онд суурийн тавьдсан. Тэгээ санхүүжилт олддгоо банкнаас авах хөлөөр өндөр үйдэ 2.3 гэдэг. 100 мянган айлын орон сууцны хөтлөлт багтцсан. Тэгээд зээл авахлаар болдгоо. Одоо энэ дээр тийм жижиг барилгын компаниудыг дэмжсэн тийм зээл одоо олгож болох уу гэж асуух гэдэг шууд л. Яг бол дандаа том компаниуд нь зээл авдаг. Жижигшүүл нь одоо ингээд зах зээлээс яг нууцгүй ярих шахагдаад гарч байгаа. Яг бол одоо энэ хөтлөлт ингэж байгаа шүү дээ. 100% ашиглалтанд оруулсан барилгат тийм ээ 8-чин ч байна уу, халтуурчин ч байна уу тийм ээ төрийн албан хаагч байна уу шууд захиалга өгөөд 8% үйтэй зээлд хамрагдана гэж байгаа шүү дээ. Тэгэхээр Вьетнамд бол тийм хөрөнгө мөнгө байхгүй 1 тэрбум 2 тэрбум дэг. 70% ашиглалтанд оруулсан барилга дээр банкуд зээл олгодог. Тэгэхээр 70% нь хийдсэн тохиолдолд Вьетнамд зээл аваач хэрэггүй шүү дээ. Тэтгэдэг захиалагч нараас 30% аваад дуусгачих хэрэгтэй. Нэг ийм хүндрэлтэй асуудал байна. Энэ хөтлөлт одоо шийдэх тийм арга зам байна уугүй юу? Тийм учраас тийм асуудал шийдэхгүй энэ жижиг компаниуд нь бол бүгд одоо тэрүүмаас доош төгрөгтэй хармаандаа мөнгөтэй энэ л одоо барилга барих гэдэг. Энийг яг шийдэх үү гэж хэлэх гэсэн. Энэ таны хэлж байгаа бодлого бол манай шинжилгээ засгийн газрын өөрчлөгдсөн. За одоо таны хэлж байгаа бодлогыг бол бид нар бол дэмжихгүй байгаа. За шулуухан. За яагаад гэвэл одоо маш олон иргэд 6% хүүтэй зээлэнд хамрагдъя гэж хэлээд оочлоод зээлэж авч чадаагүй. Зээлээ авсан зарим хэсэг нь евро өгсөн гэхээр баригдаж босож гүйцээгүй барилга руу тэр хүний моргожин зээл явж байгаа. За энэ бид нар үндсээрээ буруу гэж үзэж байгаа. За яагаад буруу вэ гэхээр Алтай гэдэг иргэн байшинд орох гэсэн чинь Дорж гэдэг нөхөр байшин өрөөг орон сууцаар бариагүй мөртлөө Алтайгийн нөгөө банкнаас авсан зээлээр байшин барих гэдэг. Энээс болоод ямар асуудал үүсээд байгаа вэ гэхээр манай иргэд хохироод байна. Яаж хохирж байгаа? Хашаа байшингаа барьцаан тавьж байгаа. Хэдэн төгрөгийн зээл авж байгаа. Зээлээ аваачаад одон дуусаад байшинд өгчтэй зэрэг энэ байшин хизээ босох нь ойлгогдохгүй. Ийм хүндрэл учраад байгаа учраас одоо засгийн газар дээр бид нар ярьж байгаад энэ дутуу боссон босоогүй байгаа бүрэн баригдаагүй байшинд иргэдээр нь дамжуулаад моргожин зээл өгдгийг зогсооноо. Зам журам гэж гарсан. Тэгэнгүүт таан шиг хүн босоод ирж байгаа. Би ингээ байшингаа барайг үүсэмээр чи иргэнээрээ дамжуул зээл өгдөг юм бол тэгвэл өөр арга байна уу? Байна. Одоо Монгол банкны ерөнхийлөгч хажуу сууж. Бид нар ямар арга хэрэгэлсэн гэхээр та байшингаа үүсэж барих гэж байгаа банкнаас л зээл ав. Бити тэр хүний мөнгөийг аваад байшин барих гэдэг. Энийг хохироод байна шүү дээ. Одоо ингээд намар аваад өгчихсэн мөнгөө өгчихсэн нөхрийн байшин одоо босоогүй байхгүй. Өвд байшин босохгүй шүү дээ. Гэтэл тэр иргэн чинь орон сууцны зээл авцсан нөө хүүгээ төлөөд зээлээ төлөө яваад идэг байшин босдгүй. За ийм юмыг талдаа ойлгочихё. Цөөхөн хүмүүс байна. Одоо иргэдэг ингэж хохироохгүй. Компаниудаа бид нар яаж дэмжиж яах вэ гэхээр та сая баг хүүтэй зээл байна уу гэж байна. Монгол банкны ерөнхийлөгчтэй яриад сарын 5.5% хүүтэй. Тэгтээ эднийхээс гарч байгаа шүү. За. Энэ чинь жилийн 5.5% хүүтэй зээлийг арилжааны банкд өгч байна. За. Арилжааны банк танай компани ямар компани юм? Туршлагатай юм уу? Хичнээн хүнтэй юм? Аль зэрэг зээлийн түүхтэй юм? Боломжтой юм уу? Боломжгүй юм гэдгийг чинь үзээд өөрснөө нөгөө зээлийнхээ эрсдийг хүлээдэг учраас банк маань газар дээр нь очиж танахыг үзэж агаад танаад зээлээ дамжуулж өгнө. Болж байна уу? Одоо энэ хоёр бид нар ерөөсөө ийм схемийг хэрэгжүүлээд өнөөдрийн байдлаар 380 тэрбум төгрөгийг дутуу барьчихсан босоогүй байгаа орон сууцны байшингуудыг босгоход зориулаад гаргачихад байна. Монгол банк тэгсэн байна. За тэгэхээр энэнийг арилжааны банкны төлөөлөгчд гараа өргөдөө. 2 3 одоо хаан банк худалдаа хэмжлэг банк танай хайл.
Үндсэн хөрөнгө оруулалтын банк юм тодорхой банкуд байна. Төрийн банк байхгүй юу? Би одоо төрийн банк гэдэг шүү дээ. Энэ дадлага байгаа юм байна. Тэгэхээр та нар маань шүү дээ. Энэ банкудтай яриад одоо ийм хямдхан хөөсөр гаргачихад шүү дээ. 5% хүү гэдэг бол бага үстэй. Бага. Одоо та сая хэллээ шүү дээ. 2 сарын 2% үүдээ жилийн 24% үүдээ шүү дээ. Жилийн 24% хүүтэй байшин барина, зээл аваа байшин барина гэдэг чинь маш хүнд үстэй. Тэгээ засаг тэрний чинь ойлгоо. Хоёрын хэлэш иргэнээс бити зээл аваад бай. Иргэдийнээр оруулаад бити төгжээ баллаа талдаа. Монгол банктай бид нар яриад хөтөлбөр хэрэгжүүлж байгаа 5.5% үүдээ зээл маань аваад та нар маань тэр арилжааны банкны хүүгээ нэмээд эрсдлээ тооцоод та нар төгөв. Та нар нэг 10 хүрэхгүй хувийн зээлээр байшингаа барьчих. Тэгвэл ийм хэсгээр ажиллаж байгаа. Болж байна уу? Болж байна. Өнөөдөр яах гэж ингэж байшингаас гарч нөгөө байшин дотор бид нар дандаа энэ 222-ыг хийдэг байсан. Тэгээ шинжил шийдэ гэдэг чинь бид нар асуудалд арай өөрөөр хандъя, шинэлэг байдлаар шийдээгээд энэ нөгөө ЭМД Топ гэдэг компани барьж байгаа энэ 500 гаруй айлын орон сууцны гадна тал зориуд ингээ гадаа суучаад яриад байна шүү дээ. Одоо байшингаас гарах цаг болсон, ичээнээс гарах цаг болсон. Одоо эн чинь газар гисчлээ, бидний байшин дотор бас одоо ярьдаг цаг дууслаа. Одоо яг энэ газар дээр ирээд мөнгө ингэ шийдлээ, ингэж хий, бид ингэж дэмжиж байна. Та нарт юу дутуу байна гэж асууж байна. Саяны ярьсан хүмүүсийн санал бол илүү хайрга дайрган дээр яригдж шүү дээ. Яг энэтэй үйлдэлээ би ерөөсө босч байгаа та нарт одоо 2-3% нэмэ хэлчих. Яг тэгээд асуулт гараад байх юм шиг. За нэгдүгээр бол ингэж байгаа. Шинжлэлийн засгийн газар дээр бол тэгэхээр гоё юмар хэлсэн дээр байхад. За өнөөдөр сайхан байшингаа ярьчих. Орон сууц гэдэг. Маргааш Америкаас Монголд онгоцсон ирж бие тухайд буух гэж байгаа. Монголоос анхудаа 767 гэдэг 220 хүнээс үүд онгоцтой болж байгаа шүү. За нэг хоёр хөрөгч юм. Бас үйл. За нөгөөдөр дөрөвд өдөр байгаа шүү. Дөрөвд өдөр монголчууд анхудаага өөрийнхөө газрын тосыг дондод байгаа шүү дээ. Тургшаа гаргаад байгаагаа бензин болгоод оруулж ирж байгаа. Нөгөөдөр бид нар Монгол 93 гэдэг бензиний нээлт хийн шүү. За ингээд бас сайхан юмас хэлэх юм. За тэгчээ барилга руугаа орон сууц руугаа. Орон сууцны талаар засгийн газар ийм бодлого барьлаа энэ хавар. Барилгын материалыг тасалдуулахгүй байх юмсан өвлөөс ихэлсэн. Энэний 100 тэрбум төгрөг гаргалаа. Аль болохоор дотор талдаа юм хийж байгаа компаниудад дэмжиж зээл шүү дээ. Зээл лэгүүд байгаа шүү дээ. Өөр юм байхгүй. Харьцангуй байхгүй дээ. За ингээд 100 орчим тэрбум төгрөгийг бол барилгын материалыг үйлдвэрүүд рүү бол гаргачихлаа. За үйлдвэрлэж чаддгүй нь бол сая лагд орж байгаа хэлж байгаа гаднаас оруулж ирнэ. Нэг юм бодоход юу болсон гэхээр манайх энэ жил цементийн нөөц гайгүй болсон. Нөгөө нэг арчаатай айл чи юмаа яах өөрчилж бэлддэг байхгүй. Тэгэхээр бас ч гэж хэд 3 тонн арматурын төмөртэй цементтэй гаднаас орж ирдэг гайг бас. Хоёрдугаарт манай барилгын сайд бид нар бас хамтраад замын үд дээр очиж байгаад хавар болонгоч ерөөсө замын үд чинь чигчдэг юм бөглөө. Тэгээд замын үд дээр цемент гацах тусмал энд л нөгөө цемент төвнөөсөө барилгын үсэд байдаг. Тэрний чинь сэргийлсэн. Тэр замын үүдээр гардаг талбайг бол нэлээд өргөн болох ажлыг бол эхлүүлчихэд явж байгаа. За ингээд барилгын материалыг хямдхан байлгах эсвэл үнийн огцом өсөхгүй байх тал дээр засгийн газар ингээд ажиллаа. Эхний ээлжин 100 тэрбум төгрөг гаргаад явж байгаа. Хоёр дахь нь одоо саяны миний хэлдэг энэ олон дутуу байшингуудыг гүйцэтгэхийн тулд харьцангуй хямдвар зээлийг гаргаад арилжааны банкудад өгчлөө. Одоо та нар маань очиод арилжааныхаа банктай уулзаад компани өөрийнх нь чадах боломж нь өөр. Тэгээ арилжааныхаа компаниудтай яриад зээл авцгаа. Орон сууцаа хурдан байр. Нэг юм асууч. За 50% өрөөг учраас чам зээл өгөхгүй гэж хэлэхгүй юу? Одоо яах? 12% сэтгэлтэй тэгэхгүй. Дуусаагүй барилга бүр дугаар номер авчихсан. 12 дугаар барилга. Бид нар дуусаагүй барилгыг орон сууцны байшин барихт нь дэмжлэг үзүүл гэж өгж байгаа зээл үстэй. Мэдхгүй нь банкнуудаас би асуу. За би ингээд очихдоо чиний барилга 50% өрөөг учраас чам зээл өгөхгүй. Чи 50% гүйцээж ихтэй. Тэгээд хариулт. За хариулт банкнууд өгч. Яг үнэхээр тэгээд өгөхөд үнэн баярлж байна. За та нар яг учир бодохдоо сайн зөв хариулт өгөөд. За арилжааны банкуд мэдээж энэ Монгол банкны засгийн газрын хөтөлбөрийн дагуу авж байгаа хөрөнгийг бол буцааж өгөх хэрэгтэй байгаа. Өөрөөр хэлбэл энэ бол зээл ерөнхий сайд сая хэллээ. Тэгэхээр биднээс бол танаа байшингууд баригдсан уу тэр харилцагч нар чинь эргэж та нарт буцааж төлснө үү гэж асуухгүй. Энэ өөрөө төрийн мөнгө Монгол банкны мөнгө учраас шууд цаг нь болохоор тэгэл бид нар өөрсдийнхөө заавал ойлгохноос их хүсрээсээ төлөх үүрэгтэй. Тэгэхээр банкуд өөрийнхөө эрсдлийг маш их тооцож
одоо өмнө нь сайн хамтарч ажиллаж исэн одоо санхүүжүүлж байгаа дутуу баригдсан байгаа энэ барилгуудаа санхүүжүүлэхэд л голцоо энэ хөрөнгийг зарцуулах учиртай. Яагаад гэвэл сая хэллээ 800 тэрбум төгрөг банкуд өөрийнхөө их усрээр гаргацсан байна гэж. 380 тэрбум бол үндсэндээ энэ их бүтээн байгуулалтанд бол бас л болоод тусал шүү дээ. Тэгэхээр энийг бол бид нэр хөссөн болгонд нь тэгэж тараагаад чадахгүй. Мэдээж аль болох өндөр гүйцэтгэлтэй хурдан дуусгах боломжтой. Тэрийг нь одоо дараагийн засгийн газрын хэрэгжиж байгаа хөтөлбөр буюу одоо тэр орон сууцны зээлээр нь маш хурдан борлуулах боломжтой тийм одоо барилгын компаниудад л олгоно. Тэгэхээр энэ бол мэдээж аливаа одоо өрсөлдөөн лэмчин барилгын одоо сайн чадвартай компани, чадвартай баг, хурдан барьдаг, чанартай барьдаг харилцагч нар одоо иргэд тэр байрыг нь худалдаж авах дуртай тийм л орон сууцыг л бид нэр санхүүжүүлнэ гэж байгаа. Мэдээж хэрэгтээ барьцааны асуудал байгаа. Яагаад бид нэр 50-60% гэдэг вэ гэхээр зэрэг тухайн байшин орон сууц одоо баригдаж 50-60% болж дуусаагүй барилгын гэрчилгээ авч жинхэнэ хөрөнгийн баталгаа болж иж бид нэр зээлэг олгоно гэхээс дөнгөж одоо зухуулж байгаа каркас ч юм уу бодвол цутгцсан 10% гүйцэтгэлтэй тийм барилгад бол барьцаа болохгүй. За ингээд арилжааныхаа банкн дээр очингуудаа зах зээлийнхээ зарчмаар орж ийн. Засгийг хийж чаддаг юм нь бол арилжааны банкны өндөр хөөтэй зээлээс арай бага боломжийн зээлийг л та бүхэнд хөргөх боломжийг өгчлээ. Одоо энэ боломжийг ашиглаад цаашаа ажиллах гэсэн. За тийм учраас засгийн газар нэгдүгээрт нь барилгын материалыг дэмжиж банк хөөтэй мөнгө гаргалаа Монгол банктайгаа хамтраад за одоо дутуу байгаа байшингуудыг үүсгэхэд мөнгө гаргаж байна. За гурав дахь нь бол бас бид нар нэлээд ярьсан. Улаанбаатар хотод нэг хүндрэл байдаг юм байлаа. Ихэнх газруудыг бол тодорхой компаниуд авцсан байдаг. Тэр орон сууцны байшин барих гээд байгаа газрууд руу дэд үтсийг хөргөж өгнө гэж маш том зардал байдаг. Бид нар засаг дээр ярьж ээж маш их маргалдаж ээж энэ жилийн хувьд 204 тэрбум төгрөгийг ийм орон сууцны байшингууд руу халуун хөөтөн ус бохор дулааныг аваачих зарцуулж байгаа. 204 тэрбум төгрөг шүү. Энэ бас нэлээд их мөнгө. Энийг бас шийдэх гэж нэлээд цаг алдсан. Ингээд барилгын материалаа дэмжиж дэд үтсийг тавьж өгөөд орон сууц барихт нь хөнгөлөлтөө зээл олгож өгөөд ингээд орон сууцаа хурдан бариад босчих юм бол бид нар нөгөө талд нь та нарын боссон орон сууцыг худалдаж авах иргэд чинь нөгөө моргижийн зээлийг өгмөр байна. Тэгээ та засгийн газрын нэг л бодлогыг ойлгоч. Хуучаас ялгаатай юм нь бол хуучин бол боссон босоогүй баахан байшинд моргижийн зээл өгдөг байсныг зогсоосон. Одоо иргэдэд хамгаалъя.